тэгэхээр юуны өмнө одоо Монгол улсаас энэ гадаадад суух онц бүгэд бүрэн эрхт элчин сайдад нэр дэвшиж байгаа та бүхэнд одоо баяр хүргэж амжилт хүсье. За миний хувьд бол асуулт гэхээсээ бас санал байна. Дэлхийн нийтэд энэ COVID-19-ийн зэрэгцээ одоо уур амьсгалын өөрчлөлт, агаар орчны бохирдол, мөн цөлжилт, усны нөөцийн хомсдол гээд энэ хүний үйл ажиллагаанаас үүдэлтэй байгаль орчны олон одоо тулгамдж байгаа юм асуудлууд байгаа. Тэгэхээр эдгээрийн сөрөг үр дагаврыг бууруулах, арилгах чиглэлээр нь дэлхийн улс орнууд бас хамтран ажиллаж шинэлэг арга одоо шийдлүүдийг санаачилж хэрэгжүүлж байгааг бас одоо энэ нэр дэвшигчд маань бас мэдж байгаа гэж бодож байна. Тэгэхээр цар тахлын үе түүний дараах эдийн засгийн одоо сэргэн босголтын төлөвлөгөөндөө юуны өмнө бас ногоон болоод байгальд ээлтэй ийм байдлаар эдийн засгаан сэргээх тал дээр одоо улс орнууд анхаарч төвлөрч бас ажиллаж байна. Иймд одоо та бүхэн энэ улс болон олон улсын одоо тухайн улс болон олон улсын байгууллагуудтай хамтарч ажиллахтаа үндсэн чиглэлийн шин соргог одоо дэвшилтэд ногоон технологиг өөрийнхөө оронд одоо Монгол улстай энэ нэвтрүүлэх мөн одоо нүүрс төрөгч багтай ногоон эдийн засгийг хөгжүүлэхэд чиглүүлж Монгол улсынхаа энэ ногоон ирээдүйд үнэтэй хувь нэмэр оруулаарай гэж бас хүсэж байна. За өнөөдөр Монгол улсаан дэлхийд төлөөлөх элчин сайдуудаа ингэж томилох гэж байна. Тэгэхээр өнөөгийн олон улсын харилцаа улам эдрээсээ болж гадаад харилцаанд тулгарх эрсдэл, сорилт одоо улам нэмэгдэж байгаа энэ цаг үед олон төрлийн мэдлэг, туршлагатай, харилцааны өндөр чадвартай, бэлтгэгдсэн туршлагатай хүмүүсээ бас томилж нэр дэвшүүлж байгаа гэж ойлгож байна. Тэгэхээр тийм учраас одоо бас та бүхэндээ бас амжилт хүсэж баяр хүргэж байгаамаа. За ер нь бол цаашдаа энэ элчин сайдуудыг томилохдоо тусгай мэрэгшсэн, сайн бэлтгэгдсэн энэ мэрэгжлийн дипломатуудаа мэрит зарчмаар бас томилж байх тал дээр бас зарчмын санал хэлхийг хүсэж байна. За нөгөө талаар энэ элчин сайдын томилгоонд бас гендерийн тэнцвэртэй байдлыг цаашдаа илүү их анхаарч ажилласаа гэж хүсэж байгаамаа. Манай одоо гадаад харилцааны сайд Батцэг маань бол үнэхээр бас бид нар ажилтаан танилцаа явж байхад гендерийн мэдрэмжтэйг бас бид нар яг ингээд яам дээр ажиллаж байхад бас мэдэрчээсэн. Тэгээд цаашдаа ер нь бол энэ гадаад томилогдох элчин сайдуудаа илүү их гендерийн тэгш байдлыг хангах цаашдын одоо томилгоон дээр анхаарасаа гэж хүсэж байна. Тэгээд гадаад харилцаанд бол одоо олон одоо туршлагатай сарн тогсоос эхлээд маш олон одоо дипломатчууд байдгийг бас мэд онцолж хэлхийг хүсэж байна. Тэгээд нэр дэвшиж байгаа энэ элчин сайдуудаа одоо Монголынхоо нэр хүндийг улам өргөж мөн одоо Монголынхоо иргэдийн эрх ашгийг хамгаалах хөрөнгө оруулалт болоод эдийн засгийн харилцааг нэмэгдүүлэх тал дээр за санал байлаа.